Найз нь шинэ байранд орсон. Яа, вау. Дөнгөж сая төвхнөө л байж байна. Яа, миний найз, найз чам бүр аймар бахархаж байна. Баярлаа, баярлаа. Яа, найз та хотхоны групп руу яваад орсон шүү. Чи юу? Чоо амьдарч гэхэр чи. Аймар хулган писан жом хархандаа идэгдсэн гэдэг байгаа сте аймар ёо. Та тэр ч асуудал биш л дээ. Тийм байхгүй л байсан да. Ерөөс надад харагдаагүй шүү дээ тийм. Байгаа танаа групп 61 дугаар байр дээ. Тийм. Харин тийм байгаа. Таах ч хэдэн давхар билээ? Манайх ч нөгөө 61 дугаар байрны дөрөв давхар шүү дээ. Яасан бэ? Oh my gosh. Яач вэ? Аймар аймар юм бэ. Найз нь чамд хэлж болохгүй байх энийг. Юу юм бэ? Хэлээ маягладай. Болохгүй найзаа. Хэлээ л дээ яах гэдэг юм бэ? Чи гоё байранд орж ихт найз нь муухай юм яримааргүй байна. За зүгээр ярьчихаа ямар хэцүү юм бэ? Бидэнд тохиолдсон аймшигт явдлууд дээр 61 дугаар байрны дөрвөн давхарт нэг эмгэн толгоогоо тастаад үхсэн гэж сүнсний талаар яриа байсан юм аа. Манай отхон байсан юм яг. Танах. Битгий худлаа яриад хүн айлгаад байл да. Ёо, танайх чинь хажуу талдаа бор хаалгатай байгаа хуучны бүргэд. Тийм. Харин тийм. Найзаасаа асууж ил да. Асуу, дахин асуу. Хүүшээ найзаа чи тэгээ манайд хэзээ ирэх чинь аа. Манай гэртээ хэзээ танилцах чинь аа. Хүүшээ найзаа би танаа дал дээр очисон тэхүү. 30 минут би танаа гадаа зогсоол олдохгүй тойроо. Тэгсэн чи танаа байрны гадаа байгаа нярай хүүхдүүдийн нөгөө хөхүүл ээжүүд намайг чинь зайл майл болоод. Яагаад? Ёо, найз нь зүгээр яах вэ? G класс оноо очихгүй G 63. Тэр чи V8 мотор чи аймар хүчтэй онгоц шиг гэд онгоц шиг дуугарч хүүхд сэрээд л яв гинэ намайг чи. Тэр чи танайхан ч бас юмтай хүнд жоохон дургүй юм л чи танай отгоныхан. Та миний найз тийж дараа нь тэгж тухтай ярихгүй дөө миний найз. Дөө найз нь ямар зүгээр. Нэг пүрүстэй таксидад очт юм уу яа тийм. Хөш найз өнөө орой гаръя л шоуд л та төхөн. Юу найз нь ер нь одоо гарын оръё гэж бодохоо больсон шүү дээ. Ер нь гэртээ байж байсан арай илүү амар тайван болоо. Чи бүр нөхрийнхээ атганд орчих чи яана. Хашраалдаа на хадам мадамаа найзаа. Юу гэж тий. Ёо чи бүр хэн ч биш болчих чи. Чи үнэ цэнтэй байгаа ч эмэгтэй юм бол. Яасан? Чи тэр ч мэр зүр над шиг 7 хоног аваад зүгээр шууд утсаа салгал архитай л алга бол. Тэгж болох юм уу? Болно штэ. Араас чи ирээл зүгээр штэ. Чамгүй бол штэ хүүхд өнчрлөө штэ шээс алд штэ. За пиа миа уу. Пиа уух тус манай хөгчин гоо сүйтэй олон заяа. Чи үнэ цэнтэй ял да чи айхтар ял да. Чи зүгээр ингээл нэг өмхий шалтаа зууралдсан шал угаасан нэг цэвэрлэгч авгаа боллоо нэг хүүхэд. Хүш найзаа шал угаасан гэснээс нэрээ манай хадмад надад ийм тэнэг авч өгсөн ш тар да. Гоё тий. Ёо одоо л авч өгч байгаа юм уу чамд? Яасан? Ёо найз нь бүр авдгаа аваад эвддгээ эвдээд эдэлдгээ эдэлсэн хажууд байж ш. Хүшээ найзаа энэ Тинико ч юм биш үү бүр хамгийн сүүлийн үеийн загвар байхгүй да. Тэгээ Тинико дундаа бүр best seller болсон Asian Artist Pro гэдэг загвар байхгүй да найзаа. Тинико болгон чинь биш те бүгд тийм оригинал гэсэн үг биш байхгүй да. Наад чи хятад хэлтэй байгаас те. Энэ болохоор англи хэлтэй байхгүй да. Тэгээд энийг чинь болохоор Top Electronics гэдэг газраас авсан байхгүй да найзаа. 6 сарын баталгаа олгоно. Тэгээд засварын төвтэй. Одоо наадах чинь засах газар олдохгүй байхгүй те найзаа. Засах газар олддоггүй байхгүй да. Тэгээд энэ чинь буух эзэнтэй буцаг хаягтай Top Electronics чи яг best seller-үүдийг оруулж ирдэг гэж байгаа байхгүй. Энэ яг тэгээд Тинико дундаа бүр хамгийн яг best seller нь. Тийм найз нь мэднэ. Нэг цэнэгээрээ 55 минут явна. А тэгээ 350 м квадратыг цэвэрлэнэ гэж чи бодолтоо. Айгу гоё гоц тий. Найз нь мэднэ. Найз нь чамд ажиллаж үзүүлэх үү харал та. Найз нь мэднэ би угаасаа хараа чи хар. Heated self-cleaning has started. Өөрийг цэвэрлээд ин тий. Self-cleaning has please empty and clean the dirty water tank to prevent Найз нь odors. найз Англи хэлтэй гоц тий. Тийм. Найзыг сонсъё да. Найзыг сонсъё да. Энэ би хэлийг солилцсон юм аа энэ би албаар хятад болгоцсон хятад хэлтэй болохоор Америкаас жоохон залхаад байгаа юм аа. Харин яг органик нэг англи хэлтэй. Тийм найз мэднэ би гурыг захиалсан байгаа. Харуулаарай за найзаа. Top Electronics авч байгаа би. Тийм Top Electronics-аас аваарай. Top Electronics-аас өөр газрын ийм яг англи хэлтэйг зардаггүй шүү найзаа. Би мэднэ штэ найзаа. Танайх зээлээр авсан мэт Top Electronics-аас. За юу гэж те. Бэлнээр л авна шүү. За чи ямар амар сөрөг нэрхтээ юм бэ? Ориг Тиникот болохоор ингэдэг юм аашийн юм бэ? Йоо надад ч мөнгө нагаа. За би 3 4 10-ыг ч авч амьдарч чадна заяо. Би Top Electronics-аас авчин заяо. Чи найзаа. Тэгж баярах заяо. Найзаагаа сонслоо. Чи зүгээр би Биш найзаагаа сонслоо. Чи.